Байлтүр дөнгөж шиг байж лээ. За манайхаа сонирхолтой байж магадгүй, сонирхолтой биш байж магадгүй шүү. За. Okay. Би яахан тэгээ эхлээд бээлий өмсье. Би амар шиг хийхдээ бээлий өмс гэхгүй бээлий өмснө. Бээлий бээлийг тайлсан ч болдгоо. Би эхэндээ бээлийг тайлахгүй. Би тээлийг тайлбар. За хэдүүлээ ингээ Squid Game-ийн тоглоомыг хойлон хайжээ. Хаанаас хийсэн байж гэж магадгүй би тэгээ өчигдөр ээжтэй дэлгүүр явж байгаа. Тэгээ дөөрөм авч ирсэн. Тэгсэн чинь надад нэг харангуут энийг авч өгсөн. Ань дэлгүүр манай доод дүүтэн юм байгаа. Нөгөө хоёр байгаа надад заач. Жижиг том гээд хоёр байгаа. Гэхдээ би бүүнээр нь нийлүүлээд тоглох аймар дуртай. Бүүнээр нь нийлүүлэхээр аймар гоё байхгүй юу? Аймар гоё. За тэгээ одоо нөгөө хамгийн хэцүү нь би бараг оролдоо тоглолтоо юм бараг шахаа шүүрэх гэсэн ээж байгаа. Нөгөө юм уяа муяатайгаа нөгөө юм энэ нэг бүр 80 болсон. Ингэж яа цонхон дээр тэгж болохгүй л дээ. Нөгөө хөлөөр яаж маагаад байдаг хийсэн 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 арай энэ юу шүү юм чулуу биш юм. Нүх юм ирсэн. Тийм ирсэн биш шүү. Нэг чинь нөгөө за би та нарт нөгөө өчигдрийн бичлэг дээр би өөрөө чи мэдэхгүй байсан. Би та нарт харуулж байгаа заа. Яасан өөр мэдсэн. Тэгээд угаасаа би дахиад part 2 гээд дахиад шинэ дахиад эхлүүлнэ. Дараа харъя. 5 байгаа. Би өчигдөр тоолсон. Тэгээд угаасаа одоо миний 3 минут болчих шиг байна. Тэгээд дараагийн 3 минут болгоно өнөөдөр. Өнөөдөр бараг part 3 болох чинь ха бараг. Бараг дуусах чинь. Ер нь одоо дараагийн бичлэг дээр тоглоом тоглоом. Гэхдээ одоо энэ.